намын дөлөөлөл 3000 гулан болж ихтэн хүнд нэлбэн бүгдийн төлөлтэйг гар гараасан барин үтэн нийгэм өөрөө хуйдлыг мөхөл юм а гэж ингэж ойлгож байна. Хүн таагаар Монголдо шударгаар амьдрах энэ хүү урайлгыг 100% дэмжиж байна. Бис ор нэгдэж байна. Та бүхний эх орныхон төлөө цогцох зүрх эв нэгдлийн төлөө байх болтугай. Өрж байна.